Тэгэхээр өнөөдөр өглөөнөөс эхлэн сошиал ертөнцөөр авилгатай тэмцэх газраас намайг шалгаж эхэлсэн, хаадуулах гэж байна, баривчлах гэж байна. Яамаар очсон чи алга байлаа гэх мэтчлэн юм мэдээлэл гарсантай холбоотойгоор сэтгүүлчдээс одоо яриа авъя, тайлбар авъя гэсэн зүйлүүдийг надад хэлсэн. Тийм учраас би та бүгдэд албан ёсны мэдээлэл хийж та бүхнийхээ одоо энэ мэдээллийн зөрүүг арилгая гэж ингэж та бүхэндээ хүндэтгэлтэй хандж байгаа юм шүү. За авилгатай тэмцэх газраас бол албан ёсоор намайг шалгаж, тийм ээ, дуудаж ингэж байцаасан зүйл бол байхгүй. Тийм учраас би энэ үүсэт байгаа энэ мэдээлэлтэй холбоотойгоор авилгатай тэмцэх газар руу альбан бичиг ингээд төлөвлөд байна. Энэ альбан бичигт одоо энэ надтай холбоотой асуудал байдаг бол тэр талаараа тайлбар өгөөч гэсэн ийм альбан бичгийг төлөвлөд өнөөдөр хургуулж байна. За хоёрт гэх юм бол миний би та бүхэнтэй өнгөрсөн хугацаанд бол хамтарч ажилласан. Та бүгдийн хүссэн асуултанд өөрийнхөө чадлынхаа чинээгээр хариулж бас мэдээллийн зөрүүтэй мэдээллийг арилгах гэдэг аливаа асуудалд бол би улс төрийн болоод хувийн ашиг сонирхлын үүднээс асуудалд хандж байгаагүй. Цэвэр одоо шударга зарчимч байр сууриас өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлж байсан. Миний энэ дээрх байр суурь бол ямар ч улс төрийн нам бүлэг фракц улс төрчдийн бохир тоглоом хийгээд золиос болох учиргүй гэж би хувьдаа бодож байгаа. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийллээ гэж л намайг шалгадгүй юм бол надад хийсэн эрэг байхгүй. Хийсэн эрэг барьцаалагдсан хууль бус үйлдэл байхгүй тул хизээд одоо би бол шалгуулахад бэлэн байна. Аливаа хууль бус үйлдэл ашиг сонирхол дээр нэгдсэн бүлэг фракцийн үйлдэлийн эсрэг би бол энэ зарчимч байр сууриасаа бол ухрахгүй. Ард түмнээсээ бол хулгайсан зүйл, худлаа яасан зүйл надад байхгүй. Нийгэм шударга өмнөг тогтооход өөрийнхөө хувь нэмрийг оруулаад цаашид явах болно гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээ та бүгд миний өөрийн амнаас одоо сонслоо авилгатай тэмцэх газраас намайг дуудаж, байцааж, асууж тодруулсан, яаман дээгүүр очсон нэг чиг зүйл байхгүй байгаа шүү. Би та нарын өмнө одоо ингээд хариуцлагатайгаар хэлж байна. Би цухтаасан юм байхгүй, хийсэн юм байхгүй. Ингээд сууж байна. Утас бол чөлөөтэй байсан. Сэтгүүлчдийн утсыг авсч ирсэн. Сэтгүүлчид бол бүгд л утсаар ярьсан шүү дээ над руу. Заримдаа би бүр одоо нэг мөрөл хариулт хэлээгээд л зарим нь аваагүй байх. Ерөнхийдөө би бол байж л байгаа. Өнөөдөр чуулгантай өдөр учраас би энд өнөөдөр бүтэн байлаа.